Бичээд эхэлсэн. Энийг гэхдээ хаашаа ч ингээд наашаа цаашаа тавьчих болно. За, одоо эндээс дэлгэцнээс гарч байгаад хоёулаа юу яах? Нөгөө нэг нотлох баримтаа үзүүлэх хэрэгтэй байхгүй юу? Тэр нь энэ таны сувгууд биш үү? Мом энд таны сувгууд. Аа, одоо энэ чинь нөө бичиж байгаа тий. Тий, нүүр бичиж байгаа шүү. Нүүр бичиж. За, энэ таны суваг байна, тийм ээ. Суваг тий. Тэгэнгүүт энэ чинь бас балтай хөөрхөн. Энэ миний суваг байна. Тэгээ нэг удаа буцах энэ дээр дарахаар нөгөө бал алга болчихно. Гэтэл бичээд байгаа шүү давхар. Зүгээр балаар тодруулах юм аа. За, тэгэнгүүт дээд талынх удаа гүйлгэхээр энэ хэсэг чинь дандаа миний юмнууд байгаа. Энэ дээрээ дарахаар балаа юм бичих шаардлагатай үед дээр балаа идэвхжүүлээд бичээд дуусчихаар балаа буцаагаад авчна. Сувгууд гэдэг дээр дарлаа. За, одоо ингээд шууд гүйлгэх чинь. Яагаад гэвэл энд улаан өнгө харагдахгүй болохоор энэ чинь гүйлгэхэд амар. Дандаа нөгөө цэнхэр улаан дэвсгэртэй нотуудыг захиалсан гэдэг юм дарчихсан шүү. Би ингээд захиалсан, өөрийгөө гүйцэтгсэн. Тий, өөрийгөө гүйцэтгэжлээ. Энэ чинь нэг удаагийн л үүрэг байхгүй юу. Дараа нь тэгээд бага багаар нэмэгдээл. Нөгөө нэг жижиг охин бас Аа, за. За, ингээд бичлэгээ хийжлээ. Сайхан санаа болон Оюундулам шалгуулах бичлэг. Баярлалаа. 1 минут.